ярих юм байхгүй янзтай сайхан байлаа. Баярлаа. Миний хайр я хаал цайндаа мундаг уу гэж нэрээ. Хөш өнөөдөр хоёлын нэрээ гэрээсээ гарахгүй юм чи эртгэн шиг унтчих амрын шүү заяо. Үгүй хайраа. Нэрээ эртгэн унтнаэснээс манаа нэг зоргоо гэдэг нэр айж байдгийн. За. Тэр нэгсэг гэртээ нэг тийм одоо юу гэсэн бэлээ зөв гэр бүл, эрүүл гэр бүл гэдэг тийм хөтөлбөр хэрэгжүүлж байгаа гинөө. За тэрний яа тийм. Тэр нь одоо ингэдэг гинэ. За одоо өрхийн тэргүү эрэгтэй хүн бол ерөөсөө Юу ч алкогольны могт амсахгүй гэж. За. За бүр тамиг тарай бүр татахгүй гэж. Эхнэр дандаа эко хоол хүнс хэрэглэнэ гэж чинь юу ч тийм эрүүл зөв гэр бүл гэж хөтөлбөр байхгүй юу? Хөөе. Наач ястал зөв юм штэ. Хоёулаа ч гэсэн гэртээ тийм хөтөлбөр хэрэгжүүлэх юм да. Эрүүл зөв гэр бүл. Наач ястал зөв юм байна. Тийм байгаа биз? Харин тийм. Хоёулаа ингэ заяа. Дандаа эрүүл хоол хүнс хэрэглэе. Тэгээд нь штэ. Ань одоо нэг алкоголь хэрэглэхгүй тамиг тарайнаас гарна тийм. Яг тийм. Тийм тэгээд интернет энэ та телевиз радио киноос ингээд өөрсдөө л усхаарли мөн үү? Мөн. Наач ясна зөв юм байна. Тэгээ хараа амралтын өдрүүдээр ойрхон агаар салхил гарыг бай. Уул хамтран унча. Явган аялал хий. Тэгээ спортоор хичээлээ. Дандаа тийм эрүүл юм л хэрэгэл. Заяа. Арай. Тэр дундаж өглөө ирэх бас. Наач. Яг зөв. Амралтын. Би бол чадна. Би бол чадна. Хичээлээс. Өнөөдрөөс яг одооноос эхэл. Болж гин. Болж гин амралж гин. Амтыг зөв санаа. Зөв дэглэмтэй зөв. Байна. Ой за юу вэ цэргийн найз ямар сони юм бэ өгснөр гэртээ гамба байраа шагнуулсан оо ямар гоё гурван өрөө байраа шагнуулсан оо за байр хүргэрээ хөөе өнөрөө нийлээ тэмдэглэж байна яс өрөө тэрээ оо чи яг минут юм аа ярихгүй найз сайн гар үлээцгээд балай нэрчээлс гэсэн чи. За юучин чи байгаа газар гайг найз руу явуулчихсан. Аа за одоо аргалаа хийлээ. За. Оно ашиш. Аа оно ашиш. За за. За яасан? Ямар нэг юм хэлэхэд байна. Аа юу хараа. Хоёулаа нөгөө эрүүл зөв гэр бүл хөтөлбөр маргааш нас болохгүй. Яасан? Гэхдээ хараа өнөөдөр манай нөгөө цэргийн найзууд уулзчих гинэ. Манай цэрэг хамт байсан гамбаа найз маань байраа шагнуулсан гинэ. Гурван өрөө байраа шагнуулсан гинэ. Цэргийн найз гэж юу ямар найз вэ дээ? А? Цэргийн найз гэж юу вэ гээ? Хутлаа ирчүү та нар нэг нээлж уух гэсэн шалтгаан байхгүй юу? За юу гэсэн үг юм байраа цэрэгт байгаа найз нар чухал найз нар байлгүй яах юм бэ? Юу гэсэн үг юм бэ? Гэхгүй байхгүй шүү. Чи өөрөө цэрэгт явуу болохоор мэдэхгүй байхгүй юу? Чи манай цэргийн найз нарыг танихгүй болохоор ингэж ярьж байгаа. Чи сая хэдэн минутын өмнө юу ярьлаа? Эрүүл зөв амьдрын энэ тэр хэрэгжил. Чи ирэхгүй л бол хэлсэн ярьсан хүрлээ. За өнөөдөртөө ир биш болчих. Маргааш нас ихцаад ир болчих. Вэ, гүцэн зөв тэглэмтэй амьдрын юу яриад байгаа? Гарахгүй шүү. Хайраа би. За явчаад ирж болохгүй юм уу? Давраад ээ. Хой давраад ээ энэ хэрэгжил. Би ямар хадаа гарч болох уу гэж байгаа аль хүүхд байгаа юм шүү. Гүт нэр хараа цэргийн найзтай уулзчих гэж болохгүй юм уу? Гэртээ нэг аюулгүй сайхан байгаа ч. За за болчихоо. Бол. Та болчих цай. Би бас болчих чаддаггүй шүү заа яа. Оо зү. Байна уу? А мууч найз нь очиход та болчихлоо чи гамбат хэлээрэй заа. Зүгээр ойлголоо. За найз нь өнөөдөр очиалаагүй ч дараа байрных нь хайрнаар заа болчих заа. Чи ойлгомжтой шүү дээ. Гэрээс гаргахгүй нэг хүн байдаг биз дээ. Хэдүүлээ ярьдаг шүү дээ. Аам авсан оноо гай. Яг тийм болчих заа заа. За би болчихлоо шүү. Сайн байна. Одоо явж уу. Хоо, шууд онд гэдэг нь усаглаа усанд очив. Бас ирчээ дандаа нэг нэгээ гэж гай болтгоо. Бэна. Ууе, отоо миний нэз. Хизээ Монголд ирсэн. Бур Францаас бүр ирсэн мө. А түрү. Хэ, а миньчээ тай хаана байгаа? Тийм үү. За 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 найз одоо яваад чи. Хараа. Баян хин хөөс аав. Хара юу яйтгүү хоёлаа нэг эрүүл зөв гэр бүлтэй яг маргаашнаас уу дээ аа чи хайрхаа явуулах гэж байгаа юм уу вэ нөө уу түрүү би нөө цэргийнхээ идэв рүү явсан бол тийм яг чи одоо яаж явах юм бэ манай нөгөө нэг багийн найз нөгөө нэг отоо гэд байдаг хгүй юу тэгсэн чи Францаас Монголд ирсэн байгаа юм байна энэ ямар муухай юм чи түрүү намайг явуулахгүйс өөрөө л яримгууд хараа хүүхнүүд ийм муухай аахгүй юу та нар заяа хайраа миний багийн найз шүү дээ
За за тэгвэл хайраа. Чи ч гэсэн найзлалтайгаа явж заяа. Хайр гэсэн өөрийнхөө найзлалтайгаа явлаа. Тэгээ. Хоёулаа л өнөөдөр гарах ёстой байгаа үү? Маргаашаас эсвэл зүүдний гэмтээ амдрий. Тэгээ. Маргаашаас зүү амдрилгүй яах чи. Өнөөдөр төө бол. Аа байл өчнө гарах чи. Болцоо. Тарцаа. Оо яг гарах чисэн штэ. За за болцоо бол яах. За за яри. Хараа чи намайг дахин суулгаад өгч. Би унтахгүй. Очоод жоох байж байгаа л юм гэдэг. Хөөй хөөй. Ирүүл зүв гэрүүл хөтөлбөрөө яг одооноос болёо. Яспер маш гэж хэлсэн шүү дээ. Бодоод ирсэн чинь яг одооноос болчих. Би сайн найзуудаа явах болёо гэж хэлчихлээ. Үгүй. Би бол очив би аа. Хөөй давраад агараа. Одоо хүүхэд одоо ууцаж юу хийдгийг одоо хавч хэмэл бацна зөөр яах вэ? Чи ийм хүү юм бол хэлсэн ярьсан даваа. Одооноос эхлэх зүв амьдрал бид үү. Чи түрүү намайг явуулаагүй биш. Чи намайг түрүү явуулсан бол би одоо чамайг явуулж байгаа шүү дээ. Тийм биз дээ. Үгүй чи өмнөөс хэлээд байна уу? Өмнөөс хэлж би чамайг явуулахгүй ээ. Оо заа заа. Хөө би бүр одоо хар багынхаа найз дээр очиж ич болохгүй юу тий? Юу байсан хар багынхаа цэргийн найз дээр очих болохгүй шүү дээ. Оо заа заа. Монголд ганц удаа ирж яхад нь очиод уулзах болохгүй юу тий? Монголд ганц удаа байраа шалгуулж яхад нь очиогүй шүү дээ. Заа заа болчих та. Болвол би бол чадсан шүү. Харин болчих. Болно. Болч чадсан би. Байна уу? Аа, найзд очиж чадхаа байлчлаа. Зөв хэл. Тий. Манай хар юм гарахгүй гээд. Хай. Найз нарт ямар ч нэр ус واخхгүй зур хар юм гэдэг. Тий, миний хоёр найз хоорондоо гоё сайхан сууж. Тий. Надгүй гоё суучих тий. Тий. Гоё баа, гоё, гоё. Нөхөр нь ойлгодог хүүхдүүд. Сайхан юм аа, сайхан, нөхөр нь ойлгодог хүүхдүүд. Ямар амар ярьдээ. За за, миний хоёр найз нэг гоё суугараа за. Найз нь нэг боломж олдвол нэг залахыг болно. Яа, боломж олдвол залахнаа тэр юм амар юм. Нөхөр өдөөлдөг хүүхд шиг ямар амар ярьдээ би. Танаа найз чи одоо намайг нэг юм хар царайтай, хоёр эвэртэй, улаас үлдээ, тамийн чөтгөртэй амьдрэх гэж бодож байгаа шүү. Чи угаасаа түрүү хайрыгаа явуулаагүй юм зүтээ. Түрүү хайрыгаа явуулсан байсан бол би яас бөгш. Тогтж исэн юм аа ирж гэнэ үү? Тогтоод исэн юм уу? Тэнийг юм уу тач цаг үе ор тогтолтгүй юм уу аа? Үгүй би болчиход исэн шүү дээ. Оо нөгөө газар байсаар л юм уу? За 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 одоо очлоо. Авай чи авай чи. Одоо тэгвэл очлоо. За. Юу хара. Юу хоёул зөв гэр бүл хөтөлбөрөөр маргаашаасаа л болох уу? Яг өнөөдөр сэлсэн шүү дээ. За хайраа. Хайр найзралгаа явуулаа чи зөв найзралгаа явуулчих та. Гүү гүү би бальцсан бальцсан шүү дээ. За чи араас нь уцсаж байгаа л очиж шүү дээ. Гүү гүү бальцсан бальцсан хогн. Үй. Би миний хайр чи турчаа юу да? Аа? Би юу? Би адил чиний босоод тоо. Нэрээ юу? Үчи турцсан байж шүү дээ. Гүү нэрээ юу? Би айга анзаараа юм биш турцсан байсан байж шүү дээ. Би хоолд гэдэг байж байгаа шүү дээ. Тийм үү? Нэрээ турцсан байгаа бо. Ирчүүл ийм угаас сохор واخгүй. Хайртай бүсгэн өөртөө зариулаад хоолд дэглэн барай тураад ахад. Тэр нь юроосоо анзаараагүй шүү. Юу нэрээ нэрээ турцсан байгаа гэж юу ямар гоё юм бэ? Би айч бүр турцсан бай. Ямар гоё юм бэ? Хайр цэргийн найзтай гоё явлаа. Тийг аа. Яг хэлсэн шүү хайраа. Яг торсон дээр төрөөлөд яг хэлсэн сая. Тэгвэл би чинь яв. За тэгээд миний хайрцаг найзлуугаа яв. Би чинь найзлуугаа явлаа заа ёо. За тэгээд хоёул өнөөдөр гарчих тий. Өнөөдөртөө л хоёулаа гарчих. Нэг оройт хугаш хоёр гал гэрте өрөөд ирээ тий. Хоёр арай бидний хайраа. Тэгээ хэдий. Дөрөв гэл уулцсан заа ёо. За тэгээд яа тэгээд. Зөв ирүүл зөв гэр хүлээ маргаашнаас уу. За тэгээд. Начин тосоо шүүгрэ. Ангон сэсгэн нэгэлгэ Эээ Марны тасэн гэрэлгэ Гайлбэр хэмдийн бүжлө Ансэли хэсалатэ Байгё! Ангон сэсгэн нэгэлгэн яачуа Чиний наад өнгөнөөс чи осдур хоолоомор царихэчлээ ёо Эээ гад бидлэг дуу юм чи Өш цаа тэмкарвай хэрэв үү? Ярса тэгсэн чи нэг юм гарахгүй байх гинүү яа гинүү аа мэдхгүй мэдхгүй аав гарахгүй нэ гинүү аваа наваа оо бас тийм юм ахсан юм уу хөш чи нэр спорт хараад байгаа байгаш за хөш хүүхэд оруулаа шүү
Тэгээд чи юу яагаад ойр барилдахгүй? Ээ биртээ нөө сэр оттой барилдаж байгаа биртээ тэгээ одоо барилдахгүй багш. Оо сэр оттой юу? Тий. Тэр чи өөртөө эвгүй барилдах юм байлээ. Тэгээд. Яа. Наа та. Найдуудаа баярлалаа. Өнөөдөр миний байраа шагнуустыг тэмдэглээд караоке цайхан наригч байгаад баярлалаа. Ош гэхдээ тооцоо дээр нэмэн шүү. Оо ёстой тооцоон дээр чи мөнгө өгч чадахгүй шүү. Яаж байгаа? Дэглэн барьж байгаа. Үчи арх ууж байгаа юм хаал идчихэж байгаа юм жамар. Үгүй би санхүүгийн дэглэн барьж байгаа яасан. Оо. Ах. Тэн хүмүүс чи арган дээр ирсдэг юм байна. Байр байр уус чин санхүүгийн дэглэн бариад аа. Өш дэглэн гиснээс миний өгшөөд ер нь амдын чинь хиттэй байна. Чи одоо ямар мал ярьж байгаа юу? Амдын чинь байх та яах вэ? Оо нэрэ малыг чинь тэгж ярьдаг үйлөө. Өш мал гиснээс би нэрэ мал юм аа. Өнөө өглөө устчаараа ингээл дарсан хүн дүр. Ээнт хүн дүр. Ээнт хүн дүр. Хамгийн хүн дүр. Өчиг наадах эмчит үзүүлээч. Үзүүллээ. Юу гэж вэ? Энэ хуруу тулчих. Оо яагаад? Яста маа дэма энийг өөрөө мэдгүй. Emotes Production үзүүлж байна. Намайг жоохон байхад аав минь надад цаглагааны мөнгөө төлөөрэй гэд мөнгө өгсөн юм. Дуцнаа. Миний хүү яваад тагныхаа бүгийг тушаачаад ир. За аваа. Автомашины хөдөлгөөнтэй суглаагаас удаараа. Автомашины хөдөлгөөнтэй суглаагаас удаараа. Автомашины хөдөлгөөнтэй суглаагаас удаараа. Нэг суглаа. Багшаа. Суглал тэндээс. Би тэр мөнгөөр нь шинэ машины хөдөлгөөнтэй суглаа аваад оройн авда зөндөө сутгуулсан. Харин маргааш өглөө гэрийн гадаа цоо шинхэн автомашин зогсож байсан. Бид бүгдээрээ их гулсан. Ялангуяа би. Учир нь суглаанд машин хөдсөн цахилгаанчин ах манай гэрийн тогийг салгаж байсан юм да. За мөнгөө төлчихө тагаа залгуулаарай. Би дахиад сатгуулсан. 8-р сарын 25-наас өдөр бүр 19 цагаас соёлын төвөргөний тайцнаа. This is Mongolia Comedy Show. Харилц хуцсны дугаар 9662 9662. Эмоц тавтай морил найзуудаа. Баахан явлаа. Хата өгч. Тамхи ууч. Багш. Энэ ямар тэнэг шууд утгаар нь ойлгох юм бэ? Буглаа ичхэ. Ой ой ой. Энэ дотор тамиг татаж болохгүй шүү дээ. Оо тийм шүү дээ. Хөөлбөл дүрмээ барил л даа гэж болоо. Тамба барихгүй мө тэгээд. Оо би уухгүй. Бол бол. Ядаж багийг барил л даа. Үгүй. Бол бол. Айра та сони юм аа. Хоёрын хоёул үз ганцхан намайг л шахаадах юм. Ух. Энэ ямар гоё орчгоо. Нэг тийм орхоны хүрхрээ зүтгэж буй юм байна. Тэгэн чулууг цалигтэл цээлийн үсэг тэнгэл. Них гой тэр амт мамт нь мөө них гой тань л амтаа. Нам нам нам. Мөн шүү. Энэ итгэх юм аа. Их гой юм аа. Аа нүд нээгдээл дотор. За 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 тэгээ хийлдэ балаа юм. Зүгээр байгаа уу ороод татгах юм балаа юм. За нэг өлч. За. За би болох юм байна. Жолоо хийж байгаа. Машин тийм болохгүй. Машинтай. Тийм. Юу сүртэй бэ? Замын цагтаа чамаа зогсоод заа юу. Айд дүүргийн ямар цолтой хин гэдэг шууд над руу мессежээр явуул тэр дөрөв. Асуудалгүй. Би мессеж чи чаавал залгыг ихэр нэг замын цагтаа танихгүй шүү дээ. Шот яах вэ шүү. Зүгээр гоол гайчих балай юм шиг. За ихэдсэн зүмхэн баг ихэдсэн зүмхэн ханьда ууйл даа. Оо ямар балай юм гэж. Ганцаар уугаад хэрэг. Ой. Адилтай адил хөлтэй бол чичслэг уучих. Би уухгүй. Адилгүй уучих л да. Би уухгүй. Юу юм хэлээд байгаа юм би. Би ер нь уухгүй. Чи уудаг л шүү дээ. Тэрний ямар юм бол өнөөдөр уухгүй. За чи ий дандаа юм байгаараа заяо. Тэгнь. Би чамаа харнаа заяо. Чи дандаа юм байгаараа. Уухгүй ээ угаас. Сонь чи нэр. Хоёр нь уугаадчих нэг нь. За за за. Тэр хам банер арих дарс яах вэ? Өнгөс зүв ингээл агар дээр өнгөрлөө. За. За тэгэл оо олив бүтэл. Нөгөө бүх тайлбарлал нэг жодо тайлбарлал шидрэгээд шүү дээ тий. Тий. За тэр дэч чис там. Аарай дуран заяо. Энэ үү? Тий. Тэр нэр хой тайлбарлалтай. Аа тий яа. За за толгой аим. Аа. Аа за. Эргэн мөндөд үзвэл цэнгэлийн манай олив. Олон улсын хэмжээний мастер Монгол улсын гавь тэмцэх сумын гарч ирсэн. Астанагийн их тулгын Парисын их тулгын хоёулаа тааралдаж барьчихсан 2-2 ярцаатай байгаа. Өнөөдөр ядхын бодол 3-2 болон за шигшээ 8 гарч ирэх хариуцлагатай секунд 20 мөч бүхэн үнэтэй ийм барилдаан болон ингэр хайцуу сайтай сонголтчудаа кадас барилдаантай дотгын бах хүйнийг барилдаан юм идэв. Магадгүй өнөөдөр ялхын бодол ёгийн тэмдэгт Монгол улсын төрийн талбаа мэт хэвэл үгүйсэхгүй ба. Ингэ барилдааныг үзье да.
Тэргэмд үзүүлэгчтэй манай гамбагийн сэтгэл хөдлөл ширээн дээр байгаа цэнгэр хундагтай ихэ шүрээд авсан. Баруун гараараа шүрээд авсан. Баруун гарны хундагны шүрэний шүрэлтийн барьц гоётой. Манай гамбаа өөрөө даацтай жинтэй гоё уудаг манай гамбаа. Зүүн гарын ядан муруугаар зүүн сэржмөргөд даруулдаггүй нэг татсан. Манай гамбаа нэг татсан бол дамжаад нэг татдаг. Тэр дугуурс дамжаа сунгал дугуур сэжээд нэг авдаг. Ийгэд гоё уудаг. Хадасаг уудтай. Яаж явж уух юм аа? Хадасаг уудтай. За манай өнөөдрийн энэ каракуни татсан метр бол жингийн өдөөс нас туршлага өрсөлдөж байна. Манай баатаргууд юу л вэ туршлага насаараа ирхүүлсэн мэдчихв. Тангаг уудтай. Хадасаг уудтай. За шууд хүндгээ яваад амдаа өрөхгүй байгаад ийм гоё уудтай юм аа. Яалцгүй бөмбөрцгийг арихчин. Гайхалтай гоё уудтай. Нэг татсан бол дамжаа шууд дахиад даруулдаггүй нэг татдаг. Гой татсан. Гой татсан. Уин дохоо орцсон байж тээ. Дохоо орцсон. Гой дохоо орцсон байж тээ. Энэ дөрвийн дагуу дохоос тооцохгүй шүү дээ. Ямар сони байл удаашруулт нэг харъя та. За хундгны барилт, хушууны цорвалт, тэр хундгны ёроолын үлдэгт калас юм аа. Үүнийг сонгодог уулт гэдэг юм аа. Үүнийг калас уулт гэдэг юм аа. Яалчгүй бөмбөрцгийг арчихын. Дараа чи уулга шууд авсан. Шууд аваад атсан. Татунгуудаа шилдэ толгоо өндөрсөн. Дамжаад хандсан өндөрсөн. Шилжээ суу өндөрлээ. Ингэж гой даруулдаг. Калас уулттай. Цаг баг байна. Цаг баг байна. Цаг баг байна. Гамбо хоцорчж яваа. Манай гамбо хоцорч яваа. Дөрмийн дагуу хоёр тургуултай. Дөрмийн дагуу хоёр тургуултай. Дөрмийн дагуу тургуултай. Цаг баг байна. Одоо санаачлал гартаа бод ажиллана. Шууд хоёр хүн дараад бод авна. Ингэж гой тургуул өгдөг. Ай. Явж гүйх юм аа. Хоёр татсан. Туссан. Тулаад огсон. Дөрмийн дагуу огно. Энэ бөмбөрчгийг ямар ч уугч ингэж огно. Огсон. Огдгоо яах вэ? Жаргад энэ таргал та. Юу торгуул? Агаад байна шүү дээ, таргал та. Ийм огт байдаг шүү дээ. Шүүлэгээр тарах шүү дээ. Ингэж огдсон шүү дээ. Тарах шүү дээ. Ямар ч бөмбөрч уугч хоёр хундаг уугч ингэж огно шүү дээ. Тийм шүү. Таргал та огдсон шүү дээ. Юу торгуул ирээд байгаа юм? Шот. Болдог юм даа. Шотрог байла. Юу энэ ч гэдэг бэ? Хэн ч үгүй шүү дээ. Яагаад ч гэдэг. Я не могу. Хан тэр чи дүүрээ гал тоглоод байж байхгүй юу? Үгүй яж байгаа тэр гинц үзэл ямар муухай айдлах юм бэ гэж. Үгүй тэр мөн хоёр чи өөр хий. Их орондоо бас нэгтсэн медаль нэмж авчихсан гал хамаг юм тайлаад бараагүй шүү дээ. Тэгээ яга энэ мөн хоёр чи бас ганц хилээр хууч гал хамаг юм тайлаад барахгүй л байна шүү дээ. За найстаа баяр хүргэе. За. Баяртай болсон гэсэн баяр хүргэе. За баярлаа. За манай Тямко хоцроод ирсэн. Өнгөрсөн 2015 оны найзуудын их уултан дээр хоцорж ирээ торгууч хийсэн санаж байгаа. Манай Тямко одоо дөрмийн дагуу 3 торгуултай. Дөрмийн дагуу гур торгоно. Манай Тамко өөрөө бас яалцгүй бөмбөрцгөө өгч гоё уулдаг. Явж ууна. Тесрэлттэй гоё уулдаг. Баруун гарын хундагаар зүү ядан муруугаар мөрөндөө сэрж мөргөө шууд атна. Том толгуурта та. Хадасаг уулттай. Таныг татсан дамжаад өгөөд чи татна. Том толгуурта татдаг. Ай ай. Яалцгүй бөмбөрцгөө өгч. Яа. Оролцоо торгоныг явсан. Ингиж гоё уулдаг. Тэр хөдмий жийл гэцний гөрөлцөлтөө сайжруулт энэ төр 10 гол дуршлагатай олон жил уулж байгаа. Яа. Баруулах өгөхгүй. Наа чи амар байна. Яа. Цээжний хорсол хялагаад унсан. Яа. Ингиж ундаг. Өнгөрсөн хаврын пивний их баяр дээр цээжний хорсол ингээ унжиж нэг сайн санаж байна. Тэгээ манай Тямк хөвтэйгээсээ. Хөвтэйгээс гой ажиллана. Хөвтэйгээс торгуул гой нөхдөг. Дуусаагүй мө торгуулна. Хөвтэйгээс гой татдаг. За барьж байгаа нуун толгойтой татсан. Халаас болцтой яалцгүй. Гоё дэсрэлттэй уудаг. А ингэж гоё ажиллаж уудаг. Гоё уудаг. Ай, сүүдэн дөрөв өгсөө. Ганга уусан. Хятагаад унссан. Дөрмийн гоё хятаан. Манай тэмх хэд сэргэл хурдаа уу босоод ирнэ. Сэргэл босоод ирнэ. Яа. Ямар аймар юм бэ наа чи ой. Орч ирээд ямар ч мэндий зүрх واخхгүй шууд торгуул гэж 6 татлаа штэ. Харин ингэж яаж нөгөө хэдэг гүц дөрөж орж ирж байгаа вэ? Ингээд нэг игэн энэ. Ямар аймар юм бэ? Энэ өөрөө уус юм уу? Баг баг. Ха? Чи өөрөө болтаа шүү. Өөрөө удаа уухгүй хүн торгоод аа. За манай вөөжг бол нэг барихтаа шууд жангдэрд 6 татдаг. 3-ыг татнаа одоо харин энийг татсан дараагийн шууд жангдэрд татсан. Дараагийн жангдэр явсан. Дамжаад ханчуу суух өнөрч болохоор бүх юм а өнөрлөн ерөө. Э суг олон өнөрлмээргүй байна. Йоо. Агиж шүү дээ.
нэрэ даруулгүй хаймэр юм бэ? Яа яа. Ямар аймэр юм бэ? Та яч оо юм мэдэж уугаагүй байцгаж байгаа юм уу? Өлөө өлөө. Аа? Эний чи мэдээ найцны пицца дуутсан байгаа заа ёо. Яа, тямк гэхээр амдрал сэргэчих юм аа. Байна уу? Оо нөгөө пиццага миний дуу 3 номер өрөөлө оруулчаарай. За. Яа, пиццатай ярих уу аа? Юу амар төлөх гэж байгаа юм шиг танаас нэг. Дүндра. Танилцсан утсаа өгч өлдөө. Оо, манай утас уу? Тийм, болдгоо яах вэ? 55555555 in mod pizza hut. Хөөс, хэд тав гэсэн бэ? 1005 хэлчихлээ тийм. Чамаа тамаа бэ? Надаа хэлсэн. Хөөс, хэрийнхэн утас юм? Оо, энэ чинь нөгөө нэг юу? Хөй, хөй, хөй. Балаануудаа наа чи дуудлагын төвийнхөө утсыг хилээд ээ нөөй. Оо. За түнэр ахын цангыг гаргаж өгөнгөө тооцоогоо хийчих дөхөө. Оо за тийг тийг. За сайхан олцгоорой. Батга байж чи. Би гараа тооцоогоо хийтээ. Иргүүлээ давуулаад хэлцээт л да. Улаа ирээд үгүй. Яа чи? Бүс батга. Хөөй. Оо энэ аймар байлаа. Энэ мөрчлөөс. Аа? Мөрчлөө. За гүйлгүй дээ. Тэгтээ ингээ мөрдөг охгүй дээр бас нэг цаас толгойд дуусаж авчирсан хоёр залууг дагаад харьцсан байгаа биз. За наа чи огтудаа танилцчаад эргээд ороод ирэх бохоо. Хутлаа хутлаа. Яа би нойл ор амир юмгүй уучих. Яа. Ой орж ирээд огцом зураг татсан шүү. Толгой эргээд сонир болчихлоо. Би бас чамаг орж ирэх юм чинь даруулхгүй 3 4 авцсан чимүр доктор бил бичлээ. Наастаа наад туунча задлаа та. Юу задлаа? Тэр пунч ундаа уншаач наатаха пунч. Миний нэс тагж амтгүй үнэ яж битээ пунч гэж хэлээрээ. Эний чи аагаар уншдаг штэ панч. Ма. Тийм үү? Тий. Тэгвэл нэг чапа чапс идчих. Чапа чапс уу? Яа. За сонь сайхан юу байна вэ? Нам тайван дөө. Хүү нам тайван гэснээр найз нэг гоё юм олж мэдлээ. За. Энэ Lexus 5-тал машин чи янзын сайхан хүчтэй унаа юм аа. Lexus 5-тал уу? Тий. Тэгхгүй яхаа тийч 5700 мотортой машин. Том мотортой машин шүү дээ. Харин тийм байна харин. Яасан миний найз 5-тал авсан юм уу? Үгүй ээ, найз нь зам гарч яваад мөргүүлсэн. Хитээ. Хит хоногийн өмнө гарцаар гарч явсан үсэрт л мөргөжилээ. Тэгээ найз хүчтэйг нь мэдсэн байхгүй сайхан унаа байлаа. Үгүй тэгээ зүгээр үү? Зүгээр л байгаа үстэй. Үй нэрээ сайхан гарш. Рамба. Аа. Найз нэрээ нэг унаа татдаг байсан улаан бэмбэ байсан шүү дээ. Тий. Хөгшөөн, он хөгшөн бэмбэ байдаг шүү дээ. Тэр бэмбигээ нэг 15 саяар зарчмаар байна. Чи найстаа зараад өгөөч. Тэр чи хэдэн километр явсан бэлээ гүйлтэн. Оо тэр тавдаггүй их явсан. Бараг нэг 280,000 явсан бэмбэ шүү дээ. Үх 280,000 явсан. Emotes Production үзүүлж байна. Намайг жоохон байхад аам минь надад цахилгааны мөнгөө төлөөрэй гэд мөнгө өгсөн юм. Дуцнаа. Миний хөө яваад тагныхаа бүгийг тушаачаад ир. За аваа. Автомашины хөдөлгөөн суглаагаас удаарай. Автомашины хөдөлгөөн суглаагаас удаарай. Автомашины хөдөлгөөн суглаагаас удаарай. Нэг суглаа. Багшаа. Суглал тэндээс. Би тэр мөнгөөр нь шинэ машины хөдөлгөөн суглаа аваад оройн хавда зөндөө сутулсан. Харин маргааш өглөө гэрийн гадаа цоо шинэхэн автомашин зогсож байсан. Бид бүгдээрээ их хөөрсөн. Ялангуяа би. Учир нь суглаанд машин өдсөн цахилгаанчин ах манай гэрийн тогийг салгаж байсан юм да. За мөнгөө төлчихө тагаа залгуулаарай. Би дахиад сатсан. 8-р сарын 25-наас өдөр бүр 19 цагаас соёлын төмөргөний тайцнаа. This is Mongolia Comedy Show. Харилцагчны дугаар 9662 9662. Эмоц тав тамирл найзуудаа. Машиныг юу гэж 15 сая давчихдээ. Тийм үү? Тий. Оо харин чи ингэ сая. Би ч амт нэг арга зай. Одоо нэг тийм хүмүүс байгаа. Машины километрийн гүйлтээр багсгаад ухраагаад жоохон километр явсан болгочдөг. Тэгэх юм бол чи үнтэй зарна. Өө тэгэл тэр мөө бэмбэгээ аваачаа тэр усуудэр чи аваачиж хагаад
280,000 явсан хойш нь ухраагаад яадгийн 100 км явсан болгоч хийл тоо. Хитээ 100 км тийм баг явсан бол мандаа зарчаач. Юурээс тийм баг явсан юм чи мань зарха бодлоо. За тийм ээ. Өөрөө ууны. Тэр дээрээ. Эй, эй. Хэвээ гоё болсон. Энэ хажуутлын өрөөнд манай ажлын газрын нэг хүүхэд хоёр найз хүүхдээ гурлаа явчихээн. За. Дуудчихуу. Ма дуудаагүй юм уу? Дуудсан. Хөөе дуудчих юм бол юу дуудчихуу? Оролдоо шүү. Чад хүн дуудчих юм уу? Ороод ирээ. Je me baladais sur l'avenue, le cœur ouvert à l'inconnu. J'avais envie de dire bonjour à n'importe qui. N'importe qui. N'importe quoi. Танилцаж манай найз уу. Сайн байцгаана уу? Сайн байна уу? Сайхан наригч ээ нөө. Сайха. Би сайхан наригаад явж байгаа. За. Танилцсан уу? Танилцаач. Мүүжигийн ажлын газрын хүн гэсэн үү? Тий. Аа за бид хоёр найзууд нь байгаамаа. Би Минжээ. Аа намаа Гамбаа гэдэг. Таны гарыг үнсэж болох уу? Хөө. Ямар гоё соёлтой болсон залуу ээ. Сайн байна уу? Хөө. Минжээ. Оо намаа Темка гэдэг танилцах таатай байна. Ой, Темка, би чамайг Тема гэж дуудаж болох уу? Хин гинэ? Тема! Юу гэж дуудмаар байна, тэргээрээ л дууд. Тема, танаа сая гамбааш гар дээр үнсэн л дээ. Гар дээр? Хөөй, ном, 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 ном. Хүний үнсэн газар ном, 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 ном. Цааш шинэ газар үнсээч. Цааш шинэ газар аа? За. Яахгүй. Ууцаа шууд урал. Оо алайс. Оо тема би сая тоглосон шүү. Зүгээрээ зүгээрээ. Орлаагүй үсттэй. Орлаагүй орлаагүй. Хөөе тема би нэг хоёр найз охинтойгоо явж байгаа гурулаа авч ирээд ингээ бөөнөрө сууж болохоо. Бодно шүү дээ. Аа бөөнөрө нийлээ сууя гэж юу? Тий. Оо тэгээ тэгээ би зөвшөөрч манай гамбаагаас асуу. Гамбаа яах вэ? Тема чи зөвшөөрөх үү? Оо заа заа би бүр хүн биш болчлоо. Гэхдээ манай гамбаа өнөөдөр байраа шагналсан гэж бид нар тэрийг тэмдэглэж байгаа. Аа, баяр хүргэе гамбаа. Баярлалаа. Гамбаа би нэг хоёр найз охинтойгоо орж ирээ бөөнөрөө сууж болох уу гэж таймагаас асуугаад өгөхгүй юу? Оо, одоо бүр сүултээ орчуулагч боллоо. За за бид нар бүгдээрээ зөвшөөрч байна. Ороод ир. За би тэгвэл гэст дуудаад ирээ тэхүү. Аа, гай гай гай. Яй. Сексист чинь ямар амар гүйцэх юм бэ? Энэ ямар амар сүнслэг юм хтэй вэ? Тема! Тема! Гэж гүйж мөгөөд яа! Төрөө танилцах гээд оцсон. Ном, ном, ном! Хүний үнсэ газар ном, ном, ном! Би ярцгаар явчихлаа! Ба найзуудаа, би нэг ойрхон уцаар ярчаад ороод ирээ. За. Өө, Мөчи. А. Саяны хүүхэн чинь хоёр найз эмхтэйгээ дуудах гэж байгаа юм бол батаг дуудах чинь. Тэг, сахал орхонцоо дуудах. Хэнийг? Сахал орхон. Соуч. За за. Урдуур улаа хөлтэй эмхтэй гарахгүй. За за. Сайн цуундаа. Дуртай. Байна уу? Ой, бата. Бүрээ дэрэ, манайс чи тоглолцсон байна. Хаа нугаа бай гэж юу? За чи зүгээр дуугаа түрээ дэр ирэхэр чи хаа нугаагаа хийлээ заа юу. Зааж өгөх гэж хараа ядархаа үс. Аа, угаасаа алгачихгүй. За араарэ. Оо, үсгүй ч үс. Танилцаараа энэ манай Францаас ирсэн найз отгоо. Сайн байцгаана уу? Энэ манай Монголда байдаг Наран Солонго. Сайн байна уу? Би болохоор гадаад Монгол гадаад Монголын дунд хилдээр. Аа. За бүсгүй шүү суугаарай. Цаг баярлаа. Хүй. Цаг би. Утсаа сайн юурын марцсан биз дээ. Найдсан аав тэрий одох хүүе олж ирэхгүй л. За өнөөдөр хэдүүлээ гой наригнаа. Тэгнэ. Тэ нохонтлогоо 380-ийн талаа дөрөв харагдлуунаа. Яа. Энэ нэг л амар санагтаад байгаа юм та. Хүй. Байцгаараа манайхаа манай нөхөр залгаж байна. Байна уу? Аяса хараа. Харин одоо утахгүй очлоо ажиллагаатай караоке сууж байна. Тэжтэй. За би тийм аяглаад гараа сөрөлдөө. За сөрөлдөө тэгжид сөрөөл базуулаа. Аа, өгөөгөө утахгүй штэ. За чи тэгжид зөхрөө сөрөлдөө чи зүгээр. За би тийм хуцаад олон ирээд чи зүгээр. Юу юу. Ямар аим. Хүн байдгаа нохоо цутахаар айцаг юм даа штэ. Оо, эргээд ороод ирсэн нэгээр нэмэгдсэн байна штэ. Тэма, танилцаарай. Нэг нэмэгдсэн арай сайжраад нэмэгдсэн байна шүү. Сайн байна. Аа за танилцах таатай байна. Мөч инээш шүү. Мөч. Яа. Чи одоо бүсгүүч дуудчихад наа ширинийхээ байга байдлыг хар та. Харин тийм мангар өлөн богоц. Чи нэмээд ууж идэх юм захиал л та. Хөөх байхгүй шүү.
надад мөнгө өгөөч. Би яваач. Би яваа захиад ирээ зэ. Тэг кедэр очи юм захичаад ирээ зэ. Хой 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 хой. Тема. Тема хайчих гэдэг юм бэ? Гэе юу? Хайчих гэдэг. Гэхдээ хайчихгүй би тэг кедэр очи юм захиалах гэдэг байна. Худлаа голрох гэдэг юм уу? Гэе юу голрохгүй тэг кедэр очиод юм захиалчаад ороод ирье. Хамт сумаар ах чи авах гэдэг юм уу? Наа наа наа. Явахгүй шүү. Явахгүй ч тийм. Зүгээр би юм захиалч эргээ ороод ирье. Хөөе тема миний толгой өвдөд энэ жоохон налаат хийдэ. Ёо. За би тэг кедэр юм захиалч. Жоохон намптай бай минжи. Ёо. Би яг залуу юм аа нэр. Ёо. Яг юм аа, яг юм нэр. Ёо. Наа намптай. Ой, нац тэнд авчид цэнгэлж чи тэр чигээр орхиод тавьчих. Хөөе, нарсаастай амар гой залуу байна. Хаан вэ? Энэ мөнжигийн найз. Манай найз энэ тех рүү юм захиалах гэж явцсан. Одоо хүрээд ээ. Манай тэр найзууд эмгэгтэй хүмүүсийг хараад мөнгөийг өлтгөр цацсан. Төр өвчө доош даруулаад сэгсэрч чинь. Цацлаа өргөж байгаа юм шиг ингээд мөнгө ингээд. Хей! Баа, за манай өрөөд ийм сайхан бүсгүйчд ороод ирсэн юм чи нэмээд ууж идэх юм захиалчлаа. Би тооцоог нь хийх болохоор санаа зовлтгүй ууж идэрээ. Өнөөдөр хэдүүлэн хийж байгаа бадавё! Бадавё! Бадавчлаа! Бадавё, бадавё! Өнөөдөр бадавна, манай темка дайд нь тацдаг темка! Дайддаг темка, шоучин темка! Жигүн бааждаг темка! Уувалта! Чөөд ямар учиртай бүсгүйчд агуулаад ороод ирсэн мэдэж чинь үү? Энэ ажлын газар хүүхнийн хоёр найз хүүхнэ гэсэн. Тэр ямар амаатай? Чиний тэр ажлын газар чинь хүүхний саад тэр хар балаачтай хүүхэн байж тээ. Тэр чинь миний. Чиний чинь чи тэрийг чи яв. Би намхныг ирээ авах. Тэрийг чиний хаа. Шээ. Юу залуучууд донд авд ирчин? Энэ манай мөөжигийн найз учт тээ. Нөгөө яг залууч тэр шүү. Би авна шүү. Юу тэнийг ив би. Минийх шүү. Яна. Чи. Энд юу хийж байгаа? Чи өөр юу хийж байгаа? Хөө чи бүрээ. Ирчүүдэрээ явлаа барьдаг гэдэгт их энд хэд очоод энд хэдгийн хүүхдүүдийг зүгээр ширээн дээр урьж залж хаад дайл цайна сурцсан байна л да чи. За зүгээр байгаараа заа юу. Чи харин хүүхдүүдээр уулзлах явахаараа тэгэл танихгүй залуучууд манай өрөөд ороод ирэх хэрэг өө дайлжих гэж ороод ирдэг юм уу те. Танаа тэр найз чи дайлжгнаал ороод ирсэн шин. Чи ичээч. Чи харин ичих заа юу. Би ийм найз үсгүүдтэй гэж хэлгээсээ ичиж чинь. Би ч гэсэн ийм найз залуутай гэсэн ичиж чинь мэдээ үү чи. Хой манайхан дуули. Тэгээ. Юусоо дуули бид уулмаар санагдчихлаа. Заа юу дуу. Ийм дуу хийхаараа ирчүүдийг үзэл яд сэтгэлийг надад өгөөч гэдэг дуу хий. Би дуулъя. Оо яхаа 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 мочи. Найдсан дуулъя. Сүн самтлын чи хуурамч. Чи чи. Оо кивигийн араас чи тэмрэлгүй явуулна гэж. Ой. За яхаа яхаа мочи найдсан дуулъя. Хар санаагийн шөнийн шөнийн охин мэн даа чи авда. Ой. Нинжи сари нүцгэн байх юм би тий хараарэ гэд хичих заяа. Аа. Яг яг юм чи. Нөгөө юу? Палих бол. А ямар ч хамаагүй л. Хуя би дондор нь сэхүү салхиг дуулнаа. Тэгээ тэг. Юураса байли бүгдээрээ ууй. Ой. Уумаа сарчлаа. Уудыг яг уу түрүүн гоо дуулж байгаа дуу. Дуу. Я. Мөн мөн гурван охин чи ардаас гарсан чинь. Нөгөө гурав чи маш ихээс гоё явчих. Уцч ороод ирчихсэн хоёр охин болоо тэлцчих. Байхгүй нөхөртэй юм байна. Дараатлаа хуллаа. Хүүе, юу муухай лапаа аригцсан бэ энэ одоо? Аа? Гараа гар мөнгө байхгүй. Одоо бүр даварцсан өрөөнд орж иж мөнгө гүйдэг болсон байж. Тэр хувцсаа лааз бааз нь гадаа ховн дээр байгаасаа юу? Гараа гар. Вэ? Энэ үнэ энэ доторхын уу гадрахын аав. Очко болдох гэдэг наа. Очко болдох гэдэг. Өнөөдөр тэ зүгээр яв. За, тоо тоогоор тэлцсэн байна. Зайлаа. Аллаа таарик залгая. Ямар муухай юм бэ? Чуудаа сава хаан хайцсан заваарсан юм бэ? Хүүе. Хитэнд манай ажил дээр тоглоод нөгөө шил эргүүлээ харалтаа хардагаа үнсдэг тоглоомыг тоглоё гэхүү. Харалтаа хардагаа юу? Тий. Өчигөр би чиний харалтаа зогслоо шүү. За та нар бүр ингэж үнсэлдэж тоглоддог болсон болоо тий. Үгүй манайх ажил дээр цайны цагаар тоглоддог байхгүй за. Би ихний шилийн эргүүлээ 1 2 3 и. Хүүе чам руу харцгаа. Уу! Уу цаца! Ой! Би ч гэсэн үнсч чадна цаа. Ой! Хэрцмаараа энэ чинь хүмүүс биенийг үнсээд нэг үнсч ий дөө. Уу ээ, чил эргүүлгүй шууд үнсээд байна. Уу, бүр ингэж байгаа мó. Үчиглээ. Emotes Production үзүүлж байна. Намайг жоохон байхад аам минь надад
цаглагааны мөнгөө төлөөр ирээд мөнгө өгсөн юм. Дуцнаа. Миний хүү яваад тагныхаа бүгийг тушаачаад ир. За ава. Автомашины хандлага сунгалаа сунгалаа. Автомашины хандлага сунгалаа сунгалаа. Автомашины хандлага сунгалаа сунгалаа. Нэг сунгалаа. Багшаа. Сунгал тэндээс. Би тэр мөнгөөр нь шинэ машины хонжуртай суглаа аваад орой наавда зөндөө сутгсан. Харин маргааш өглөө гэрийн гадаа цоо ширхэн автомашин зогсож байсан. Бид бүгдээрээ их хөлсөн. Ялангуяа би. Учир нь суглаанд машин хөдсөн цахилгаанчин ах манай гэрийн тогийг салгаж байсан юм да. За мөнгөө төлчгөө тагаа залгуулаарай. Би дахиад сутгсан. 8-р сарын 25-наас өдөр бүр 19 цагаас соёлын төвөргөний тайцна. This is Mongolia Comedy Show. Харилцагчны дугаар 9662 9662. Эмоц тавтай морил найзуудаа. Хөөе гоё. Оо цаа цаа. Өчиг бүр наалдаад бүжгэлчих юм уу те? Тий. Оо цаа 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 бүжгэлж бол харьж чадна шүү за анаш. Гүүе нөгөө алдагдаж тоглоод эхэлсэн юм уу та? Ой юу юм бэ? Аа юу? Та яа юу? Яа чи гоо байгаа ба наа чи имэгтэй хүн шүү дээ. Гүү харин би ана уучлаарай эндээс бүгдийг алдагдаад ирэхээр намайг алдагдах гэж бодоод сандарсан та алдагдчихлаа яна. Чи зүгээр фон чуухгүй чамба чамд идэхгүй ёо юу яриад байна. Эе ямар хийсэж байгаа намрын шар навчуу. Би хаана байна? Сексичээр караоке дотор байна аа бос. Яаж яах наачсаа агаар дээр хэд ирэг вэ хөөрхий? Минчээ! Тинди. Юу я манай нөхөр вэ шүү дээ. Минчээ. Чи юу хийж яваан бэ? За, сэлдэрчээ гэж яах вэ чи? Чи юу гэсэн үг ин тэл дээрх лангуугаа хагад харьчаа. Би араас ч очно гэсэн хаана вэ чи? Яви! Одоо юм яриадгүй яви. Чи яви гэж чи. Яви гэж чи. Зүгээр ороо чи. Яг гадагш бичлэг хийж байна ёо. Яа, ямар тэнэг юм. Үвээ, юм өгччихэж яхад одоо чамд ирэхгүй шүү аа. Даа юу хийнэ ээ, заа ёо аа. Болооч. За, ингээд харж гэнэ үү. Хадам ээж муу хүргэн чинь амьдрын хойноос, танаа охин чинь архины хойноос. Сайн байцгаана уу, Facebook-ийн найзуудаа. Чи юм газар утсан юм уу? Яви. Хари. Чи осын нэрээс баа. Гүр огорч. Гүр огорч. Ээ, үвээ. Айфоныг бол толцоод уусан дөө. За яах яа? Ахаа оройлтой сайнх шиг. Оройл оройл оройл. Хардаа. Гурван хэрэгтэй. Аа бас царай мараага нуугаад байна. Эртээ тэрбүү маргааш буст хийдгээд өөрөөсөө чи хат шир хийдгэн. За юу бас аа. Чи бодлоо бидний ямар шаг зарж байгаа хүмүүс үү? Аа. Залуу минь чи буруу ойлгоод юу? Муухай бичлэг битээ хийлтэй яг яаж жаргалтай л юм бичихгүй. Юу гэсэн үг юм? Наа чи юу лайв бичлэг юм уу? Лайв юу хийж байна? Оо шууд дамжуулж байгаа юм уу? Ээ. Хитэг үүсэж байгаа. Ой нугаса нэг л үзчихээн би л үзчихээн. Яг хатаа мэт яви. Утас өгөлтөө. Чи олын нэрэд. Утас өгч. Хари. Яг хатаа чим отоо. Гараа та гараа. Гүэр агараач. Юуи. Шимо зургаануудыг бол зурцгалууд нь дөө. Мөндөч их гаргана штэ харнаа. За яах яа? Яах юм? Найзуудаа та нар адилхан эрэхтэй үн штэ. Гурван эрэхтэй, гурван эмэгтэй. Шүний нэг өнгөрч яхад тийм штэ чи архтар суугаад ихтрийн маань явуулчихгүй яасан юм бэ та нар? За залуу минь хой зурцгалуулдаг чи буруу ойлгоод байгаа юм. Чиний бодж байгаа шиг тийм ерөөсөө байхгүй заа юу. Бид тийм 3-3-аар амтэрсэн юм байхгүй. Байна штэ. Энэ миний найз үсгүй, миний ихтэр байна. Тий. Тий. Одоо эдгэр чи манай ихтрийн найз үсгүй шүү дээ. А эдгэр миний найз уу. Ингээ бид нар энэ санамсргуу тааралтлаа. Аа. А та хоёр ингээд гэр бүл юм уу? Тий, гэр бүл. Гэр бүл. Та хоёр юу юм? Арцмар нэг. А би хагара ойрлцоо. За яах вэ? Ээ, таар тигээд яг юу юм бэ? Алгацсан алгадуулсан хоёр байна. Яах вэ чи? Юу гэж байгаа? Нааш. Ингээ хоёулаа гэр бүл дээр олчлаа шүү дээ. Яах вэ чи? Тэгээ энэ залуу чинь юу юм? Илүү дэлхийдээ илүү хүн байна. Яах вэ чи? Ой. Багахан шиг хүнд оромжлоораа. Хоёр илүү жингээ биш, илүү цангаа хайж амьдраараа юу вэ? Юу вэ? Ач би жингээ яри. Наашра. Яахгүй. Болохгүй. Наашра. Үг хэлээ. Бугай чи. Юу гэдэг юм бэ?
Чихэн дээр оржоод ах юм. Ари зэрсээ цусаад ах. Ил дадуулхаар угаасаа дугаад харий л тань. Ээ мичээ. Яри найзуула. Яна юу вэ нараа солонго? Харин тий хэлж амжсангүй найз нь. Тийм үү тийм үү. Харин тийм ээ найзуудаа дараа та хэд тэр нөгөө албан ёсоор танилцуулъя гэдээсэн. Энэ найзуудаа танилц одоо тааралцсан юм чи миний найз бишгүй. Хараа энэ нөгөө миний цэргийн найз нар гэж ярьдаг. Хоорондоо сайхан танилц. Албан ёсоор бүгдээрээ сайхан. Хөөч юу надтай. Оо яна. Отго танилцаач нэр. Оо яна. Оо за дахиад танилцах. Энэ нөгөө энэ утсны цанаас нөгөө хардаадсан залуу мөн үү? Би ч юм хар царайтай юм өвөртэй юм унаа сүлтэй чөтгөөр гэж утсан шүү дээ. Яна уучлаарай. Яна ямар хурдан болоод өнгөрч байна? Айгу хурдан уугаад, айгу хурдан үсэл, айгу хурдан алгадуулаад, айгу хурдан гэрүүл болоод хоёр чи. Ямар амар тэнэг юм бэ? За за за. Би ч дараа тухтай уусан. Найд нь явлаа баяртай. Ой ой ой. Оо. Би өөрөө чи төхөөч өгье доо. Тиг тиг. За явлаа шүү найдтаа дараа уулзъя заяа. Амба. Найд нь байрных нь айрын дээр яг очий заяа. Ой ой би өөрөө чөхгүй байсан юм уу? Ой нарэ гэдэг арьцмаар юм болчих аваа явчих. Одоо бусд нь өндөр дээр шилэн үзөгшөд төхөх. Оо. Ай. За манай Тямка маш юу байдлаа үлдсэн. Манай Тямка баран гардуулах шахуу таарсан. Дөрмийн дагуу эмхтэй хүн тун тодорхой. Цаг бага байна Тямка ажиллаад өгөх хэрэгтэй. Санаачлаг гартаа авах хэрэгтэй. Зүүн дасаа татаад өгсөн. Гоё явсан. Дахиад өгсөн. За манай Тямка их сэтгэлтэй залуу. Нэг дурсан хүндээ маш үнэнч. Их тийм сайхан сэтгэлтэй их зөв хүн. Үнэхээр энэ тийм гоё өгөөмөр тийм залуу. За манай Тямка төгөөж очихгоо зүүн гараар баруун шуун дээрээс натгаад татаад ингэхтэй насаа. Эмэгтэй нь араар нь гараа оруулаад учир олчих шиг боллоо шүү. Яалцчихгүй би нэг татсан. Энэ бол яалцчихгүй торгуул дахиад нэг авна. Мэдээж би шавар яалт явах ёстой. Би ял дөрмийн дагуу тооцоон дээрээс морино. 2012, 2013, 2014, 2015 оны найзуудын их уултнаас яаж мөрж ирсэн санаж байгаа. Ах хөх дуртаг мэдчихв, мөнгө баг хөх мэдчихв. Хоёр найзтай ганцэрэг хамгийн сайн сайхан бүхний хүсэн өрөө юм. Дараа уухдаа заавал дуудаараа бака. Мангингийн шүдүүч хайртай. Хараа. Би ч юм Францаас ирсэн отгоотойгоо уулзна гэж үнэн хэлсэн байгаа ч тий. Хайрч гисэн. Цэргийнхаа найз нартай уулзна гэсэн. Сая их ч дандаа л манай цэргийн найз нар шүү дээ. Тэгээд харин нэг нь манай Минжээгийн ажлын газар хүн биш таарлаа шүү. Санамсаргүй юм болчтой. Ихтэй хайраа. Өнөөдөр чамтайгаа санамсаргүй гэж тааралцсанараа. Чамда ямар их хайр тавэ гэдгийг улам их мэдэрлээ. Би ч гэсэн. Хараа. Хоёла маргаашаас эхлээд эрүүл зөв гэрэл хөтөлбөрөө яг хэрэгжүүлж эхлэе. Тэгээ. Маргаашнаас зөв дэглэмтэй амьдрина. Маргаашнаас хоёулаа яг хэлсэн амандаа зөвөр амьдрина. Хайр минь чөндөө. Хайр минь чөндөө.